За би энэ хуулийг хилцэх хэсгэд үед би асуулт асууж ирсэн. Тэрний юу гэвэл би гурван асуудлыг та нар анхаарч чадсан уу гэдэг. Нэгдүгээр нь зүүн чиглийн төмөр замыг бүтээн байгуулалт хийхэд энэ хууль тусгуулах тодорхой залт орсон уу гэж. Хоёрдугаар нь ер нь цэргийн албанд болвол ингээ харж байхад бол амжиргааны төвч нэлээд доогуур, амьдралын хувьд нэлээд одоо бас ядруухан одоо айлын хүүхдүүд бол ордгоо ороод бол үндэ бол юу гэдгийг 1 жил болчоод гараад тэгээд одоо юу гэдгийг ямар ч ач холбогдолгүй ямар ч үр дүнгүй бүтээн байгуулалтанд тэр цэргүүдэд оруулаад 2 саяс юм уу түүнес дэж төрөвний цалинтай урамшуултаа хуримтлалтаа болох асуудлыг энэ залтанд оруулаач гэдэг үе санал тавьсан. Тэрийг оруулах чадсан уу гэдэг бас асуумаар байна. Асуулт болохоор за одоо энэ цэргийн одоо зэвсэгт хүчний тухай энэ яаралтай бараг л сонгуулийн өмнө оруулж штэ. Тэгэхээр энэ үед өнөөдөр юу вэ гэх юм бол цэргийн албыг би бас юу гэж хэлсэн бэ? Хугацаатай одоо бол хугацаатай гэдэг нь бол 1 жилээр тодорхой хугацаатай буюу 2 за түүнээс олон жилээр ирээдч гэдэг юм уу ингээд хугацаагүй байдлаар ч юм уу ийм байдлаар явах боломж байна уу гэдэг 2 жилийн бол бүтээн байгуулалтын цэргүүдэд хамрана гэсэн байдлаар оруулад тэр нь өөрийн одоо тодорхой салим мөнгөө бол цэргийн дэгээр юу дэг журмаараа зохицуулдаг. А бусад үед бол одоо юу гэдэг хуримтлал байдлаар хадгалдаг. Тэр нь ямар нэгэн данс байдлаар хадгалдаг байдлаар ингэж шийдэх боломж байгаа юм биш үү гэж хэлсэн. Тэгээ энэ заалтууд энэ хуулинд орж чадсан уу гэдэг ийм асуулт байна. Зожийн хүү их шүү асуулт нар бол ажлын хэсэг. За, бас хүү гүшүүн асуултанд хариулъя. Энэ төмөр зам гээд томоохон бүтээн байгуулалтын ажил өрнж байна. Энэ ажлыг зөвс хүчний анги салбарууд гол ачааллын одоо нуруунда өөрч амжилттай гүйцэтгэж байгаа. Хэдийн нэг 80-90,000 залуучууд цэргийн алба хаах насанд ирж байгаа юм. 80-90,000 18 настангууд. А бид энэ дотроос нэг 3% л одоо яг биеэр хаах цэргийн албыг гүйцэтгүүлэх ийм одоо төсөв боломж орон тооны төвшөнд л одоо байгаа. Тэгэхээр энэ хуулийн нэг том зүйл бол барилга инженерийн цэргийг бие даасан төрлийн цэрэг болгож хөгжүүлэх. Инженеэр одоо энэ олон мянган залуучуудыг эх орныхоо бүтээн байгуулалтанд оролцуулах. Таны хэлдгээр үндсэн одоо цэргийн бэлтгэл үүрэгтнийхээ одоо тэр цэргийн анхан шатны сургуульд бэлтгэлээ хийсний дараа цааш нь үлдэрч одоо энэ гэрээ цэргийн алба хаах энэ 2-3 жилээр гэрээ хийгдэх цалин хөлс нь бол яг аж ахуйн нэгж компанид ажиллаж байгаа хэмжээгээр бодогдож одоо цалингийн хуримтлал бий болох нөгөө талаар мэрэгжил олгох эх орон хүмүүжил олгох улс орны том бүтээн байгуулах ганц төмөр зам биш шүү дээ. Одоо яригдж байгаа газ нефтийн хоолой эрчим хүчний томоохон шугам автоцом гэдэг нь том бүтээн байгуулалтууд цааштай хийгдэхэд энэ барилга инженерийн салбарыг хөгжүүлээд энэ дээр суурилсан том бүтээн байгуулалтыг хийх нь их зүйтэй маа гэдэг үүднээс Монгол улсын ерөнхийлөгч энэ сандыг оруулж ирсэн. Тэгээ энэ санал бас энэ тусаа явж байгаа маа. Үнэхээр одоо гэрээ цэрэг гэдэг том алба одоо хамжилттай хэрэгжиж байгаа. Цэргийн албанд одоо алба хаасан залуучууд маань албандаа улирах сонирхол их бий болж байна. Ингээд гадуур байрлаад яг ажилдаа ирж байгаа юм шиг өглөө болон цэргийн анги салбартаа ирээд албаа гүйцэтгээд гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлж байгаа энэ одоо зүйл бол их сайхан одоо өргөжж байгаа. Тасралтгүй алба хаах сонирхол нэмэгдэж байгаа. Нэг зүйл байгаа. Албанд одоо цэргийн албанд одоо алба хаах сонирхол асар их нэмэгдэж байна. Одоо бол цэргийн албанд явуулъя, оруулъя гэдэг одоо ийм санаачлаг бол эцэг эхчүүдээс, ард иргэдээс гарч байгаа. Зөвс хүчний одоо нэр хүнд олон улс төдийг эх орондоо олон газар их өндөр байгаа. Үүрэг гүйцэтгэх чадвар байнга дээшилж байгаа. Тэгэхээр цэргийн алба бол их сайхан иргэчүүдийн нэр хүндийн ийм алба бол чухурсан байгаа шүү. Тэгэхээр энэ энд очиод эх орны бүтээн байгуулалтанд оролцох, бусад одоо цэргийн мэрэгжил эзэмших, цаашдаа үлрэн ажиллах том болцоо нээгдэж байна. Ялангуяа энэ хуулиар бол тэр болцоо асар өргөн болж нээгдэнэ. А тэгэхгүй бол бид бас үндсэн шугамын ангиуд буюу яг байлдааны ангиудаас хүн хүч татаад энэ бүтээн байгуулалтын ажил руу оруулаад байгаа нь бас энэ туулийн зохистой зүйл биш. Зөвс төчин бол эх орно батлан хамгаалахад эцээ эцэст бэлэн байх ёстой. Тэгэхээр үндсэн үүргээс нь алдагдуулахгүйгээр бид тэр 80-90,000 цэргийн алба хаахгүй залуучуудыг зохион байгуулж энэ барилга инженерийн төрөл мөрөгжлийн цэрэг болгож хөгжүүлснээр тэр эх орны бүтээн байгуулалтанд оролцуулах болцоог бүрдүүлэх, эх орон хүмүүжилтэй болгох, мэрэгжил олгох, яг эрх хүн болгох, хүн болгохын том амьдралын том сургаал
За дондо дөрчөө эрдэнэ үү гэж асуусан. Тэгээ хоёр л.